Угарынхийн мэдрэгч дуугарсан тохиолдолд юу хийх ёстой вэ? Хэрвээ танай герт нүрс төрөгчийн дутуу эсэл илэрч угарынхийн мэдрэгч 30 ppm-с хэтэрсэн тохиолдолд төхөөрөмжийн улаан гэрэл анивчиж дуут тохио өгнө. Энэ тохиолдолд та дараа харах хэмжээг аваарай. Зуух, пишин, яндангийнхаа битүүмжийг шалгах шаардлагатай. Гэр болон байшингийнхаа агаар сэтгэлтийг сайтрхэн. Ингэснээр хэсэг хугацааны дараа гэрт хөрөмтлөгдсөн угаар арилж, угаарынхийн мэдрэгч хэвийн горимд шилжиж, угаар мэдрэгч дуугархан болно. Хэрв угаарынхийн мэдрэгч дахин дуугарч, хяналтын дэлгэц дээрх заалт 200 ppm-с илүү заасан тохиолдолд гэрийн агаар сэлгэлтийг дахин сайтрхэн. Гэрт байгаа хүмүүс болон гэр бүлийн гишүүдийнхээ биеийн байдлыг шалгана. Хэрвээ угаарынхийн мэдрэгч төхөөрөмжийн дуут тохио үргэлжлэн дуугарсаар байх тохиолдолд 7.1.94 тэгтэг утсаар холбогдож, мэрэгчлийн хүмүүсийн зөвлөмжийг авч, тохирох арга хэмжээг авна. Гэр бүлийн гишүүдийн хэн нэгэнд угаарын хортлогын шинж тэмдэг илрүүл 103-т залгана. Зөвлөмжийг дагая. Зөв хийе.